Хийж болох мэдрэмж ямар вэ? Хийж л. Ховд аймгийн Булган сумаас Ховд аймагт маань ирж нярайлчаад явж байгаа анхныхаа хүүхдийг өлгийдөж авч байгаа хөөрхөн өлгийдөж авсан хөөрхөн ээжид мэндчилгээ хүргэх гэж байна. Тэгээд ээж болох мэдрэмж ямар байдаг юм бол, хөөрхөн хүүгээ хараад юу гэж төрсөн бол гээд гоё сэтгэгдлүүдийг нь сонсъё. Тэгээ Улаанбаатар хотоос хүрэг ахынх нь гэр бүлээс биш, ахынх нь гэр бүлээс ирүүлж байгаа мэндчилгээг хамтдаа хүргэе. За, бүгдээрээ хүлээж байгаа явъя. Яа. Бадик үл мөн баха. А? Я 다음에 더더. Гурвуулаа дөрвөл гурвуулаа хаана суух вэ? Энд суух юм. За, юуны өмнө хүүтэй олсонд том баяр хүргэе. Ээж болох мэдрэмж ямар вэ? Гоё юм да. Тэгэхээр Нандин өгүүлэг шүлэг мэндчилгээ дамжуулдаг пэйжээс явж байгаа. Тэгээ өнөөдөр бидний хайртай бэр маань бидэнд хөөрхөн ач хүүг маань төрүүлж өгсөн юм аа. Очиод гоё баярлуулад өгөөч ээ гэд чамд зориулаад ийм гоё цэцгийн баглаг болсон. Хэнээс ирснийг мэдсэн гэдэг нөгөө мэдсэн юм уу? Хаанаас ирснийг? <laughs> Хэлсэн үү, нөхөр хамгаалцсан уу? Энд бас хөөрхөн маамуудад зориулаад мэдээж памперсыг өгсөн байна. Хоёулаа яаж барих вэ? Нэг л эвгүй яриад байна да тий. За, энийг гоё. Энэ чамд зориулсан баг шүү заа. Тэгээ энэ дотор бас бэлэг хийсэн байна. За, энийг бас. Ээж болсон чинь хамгийн түрүүнд юу бодогдож байна? Хүүгээ хараад Ээж л. Ээж ээж л. Ээжийг л бодсон уу? Нэ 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 яаж бид нарыг төрүүлж өсгсөн юм болоо гэд тий. За, тэгээд манайх болохоор чин сэтгэлийн захидлыг нь хүлээж аваад хайртай хүмүүс нь уншиж дамжуулдаг. Хамгийн гол нь чамайг бие сайн бодоорой, хурдан тэнхрээрэй гэж хэлсэн шүү за. Тэгээ удахгүй уулзахыг бүр тэсэн ядан хүлээж байна. Хүүтэй болсныг нь сонсоод, хүүгээ өлгийдөж авсныг сонсоод бүр өстой аймар их баярлаад байна гэж хэлсэн шүү. За, тэгээ сайн уу, хайртай бэргэн Бадиг үлдээ ээж болсонд нь баяр хүргье. Хөөрхөн эрүүл саруул хүүтэй болсонд бүр халуун баяр хүргье. Тэгээ эмэгтэй хүн ээж болох гэж энэ ертөнцөд зорин зор ирдэг юм аа. 9 сар халуун хэвлийдээ тээж энэ жаахан зүрхний цохилтыг энэхүү гайхамшигтай хүмүүнийг ингээд бий болтол тээнэ гэдэг бол бүр хамгийн том хариуцлага, маш том аз жаргал байдаг. Тэгээ дүүгээрээ маш их бахархаж байна гэдэг. Тэгээ Улаанбаатар хотоос хүргэн ах Ясын болон тэр эгч Толкинаас нь. Ясын. Яг ингэж хэлсэн үү? Нөхөр нь юу гэж хэлсэн? Хаанаас ирж байна гэж хэлсэн? Хэлэг юм. Өөрөө л. Өөр өгч байгаа. Аа, за, тэгвэл Улаанбаатар хотоос ирүүлж байгаа бэлэг байх юм шүү заа юу. За, тэгээд ээж болох ховор заяаг биеэрээ туулж чадсан хонгор жаахан охин минь ээ. Тэгээ энэ өдрөөс эхлээд хорвоо ертөнц хүүгээр тань дүүрч байг ээ. Тэгээд эгэл бүсгүй заяан хайрыг хоёр болгон өөрчигдсөн байна. Бяцхан хүү нь өсөж торноод хайр дүүрэн залуу болох болтугай. Тэгээд бяцхан чийм нь бүсгүй чийм нь илүү их дэлбэлж аз жаргалаар бүр дүүрэн бялхаж явахыг эгч нь маш их хүсэж байна гэд бэргийн эгч нь бүр аймар их баярлаад байна гэд энэ сэтгэлийн үгийг явуулсан. За, энийг чам. Баярлалаа. За, ах бэрэгч хоёрдоо маш их баярлалаа гэж хэлье дээ. Хайртай мó? Хайртай. За, хүүгээ төрөөл шууд харав яг хэзээ харав. Шууд харсан. Ямар хэнтэй адилхан яг ямар мэдрэмж төрөө чамд? Мэдрэмж нь бол хэлээд зөөрч шиг аймар гоё мэдрэмж байдаг юм байна. Одоо бол тэр шиг мартагдсан тэр. Ийм л гоё юм. Бүрхэн ээждээ бас зориулаад. Эсэн сар тээжих хугацаанд Хүнтэйсэн. Би шүү гэж хэлээ. Ямар хүн болоорой гэх. Аав шиг мундаг хүн болоорой. Үн ямар хөөрхөн аав шиг мундаг хүн болоорой гэж хэлнэ гэж шүү дээ. Хайртай ханин бас чамд гоё цэцэг өгөх гээд аваад ирсэн байна. Эндээ баярлалаа л гэж хэлье дээ. Хайртай шүү гэл. Үргэлж хажууд нь байна л гэж хэлье. Тэр хооронд нь аймар сандарсан уу ямар? Аймар сандарсан хөлөөс нь л аймар сандраа. Булган сумаас Тэгээ энэ Булган сумаас дээрээ энэ дээрээ төрсөн. Хувьд заавал очиж төрөх гэсэн заалт. Тий. Өөрөөрөө төрөх байсан уу? Угаасаа хийсвэрээр төрөх заалт. Өөрөөрөө төрөх гэсэн юм. Яалаа. Хоёр дахь бэргэн одоо анхны төрсөн сайхан баярч байна бэргэн гэсэн. Анхны аж хүү юм уу? Анхны аж хүү. За харсан чи хэнтэй адилхан байна? Миний охинтой адилхан байна. Аавтайгаа адилхан байна уу? Сайхан шүү, хайртай шүү бэргэндээс сайн. Манай бэргэн сайн залуу төрөлөө сайхан байна. Баяр хүргэе хэлчихтэй. Баяр. Баярлалаа. За баярлалаа. Аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Бие сайн бодоод, хамгийн гол нь бие сайн бодоод хурдан тэврээрэй за. Тэгээ мама нь угаасаа одоо ингээл томроо том болоод явж байгаа. Баярлалаа. За.